Нийгмийн болоод хөгжлийн дэд бүтцийн барилга байгууламж зам гүрийн ажлыг дан улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийх боломжгүй. За тиймээс хувийн болоод гадаадын хөрөнгө оруулалт татах харилцан ашигтай хамтран ажиллах замаар шийдвэрлэх олон улсын туршлага байна. За энэ харилцааг зохицуулах зорилгоор засгийн газраас төр хувийн хөгжлийн түншлэлийн тухай хуулийн төслийг улсын хурлд өргөн барьсан юм. Уг хуулийн төсөлд эргэж харах зайлшгүй тусах асуудлууд байгааг хувийн хөгжлийн төлөөллөд хөндөж байна. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд 100 орчим төсөл хөтөлбөр зарлагдсан. За тухайлбал Боомтын сэргэлтийн хүрээнд 17 багц ажил, за эрчим хүчний чиглэлээр 10 орчим томоохон төсөл хэрэгжүүлэх шаардлагатай. За эдгээр төслийн дийлэнх хэсгийг хувийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэх боломжтой гэж тооцоод байна. За харин хууль эргэцэн хувьд эргэж харах зүйлүүд байгааг өнөөдөр болсон хуулийн төслийн нээлттэй хэлэлцүүлгийн үеэр хувийн хөгжлийнхэн хэлж байла. Ашиг сонирхлын зөрчлөөс яаж урьдсан сэргэлэх юм? За дээр нь одоо энэ төслүүд шалгарч байгаа төслүүд нь ийм шалтгаанаар шалгарлаа, ийм шалтгаанаар шалгараагүй гэдэг ийм шилэн тогтолцоо байгаа мó. Ил тод байдал тийм ээ. Тэгэхээр энэ зүлүүд маань биш тодорхойгүй байгаад байна. Бараг 60-70 орчим процессыг дамжжээж, бараг 40 гаруй хяналт шалгалт шийдвэрийг гаргуулжээж би төсөл хэрэгжүүлэх болчихоо. Тэгэхээр энэ бол хэтэрхий олон шатамжлагтай ийм нэгдүгээрт болж байна. Хоёрдугаар хитгэн байгууллагад дээр маш өндөр хэмжээний шийдвэр гарах эрх мэдэл төвлөрж байна. Тэгээд тэнд одоо ажиллах хүчний хувьд ч гэсэн тэр бол боломжгүй гэж бид нар үзэж байна. За төр хувийн хөгжлийн түншлэлийн тухай хуулийн төсөл өргөн баригдсан хэлбрээр батлагдсан нөхцөлд төрийн олон дамжлага, за давхарцсан олон хяналт шалгалт арилгахгүй, за мөн бүх төсөл хөтөлбөрийг засгийн газар улсын хурлаар хэлэлцэн баталдаг тогтолцоон шилжснээр цаг хугацаа хөрөнгө мөнгө үрсэн хэрэгждэггүй хууль нэгээр нэмэгдэнэ гэдгийг хэлж байна. За тэгвэл хууль тогтоогчид үүнд ямар байр суурь илэрхийлснийг одоо үргэе. Төр өнөөдөр хувийн хвшлийнхнийг хохироо бол хувийн хвшлийнхэнтэй харьцахтаа дээрэнгүү загнуул ямар хариуцлага хүлээх вэ гэдгийг энэ дээр хуульчлах хэрэгтэй. Энэний төлөөл өнөөдөр төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хууль гэж байгаа шүү дээ. Түншлэл гэдэг чинь энэ тэнцвүү байна. Хамтран хариуцлага үүрий, хамтарж ажиллая гэсэн санаа. Мэдээллийн нууцлал яаж хангагдах юм бэ, тийм ээ? Одоо энэ эрх ашиг тий одоо үгдийн хамгаалалтыг та нар яаж одоо үзэж байгаа юм бэ? Энэ дээр бол маш болгоомжлж байна гэсэн асуудлыг ярьж байгаа байхгүй юу? Тэгээд тэр нь бол бас яг нэг талаараа аваад үзэхэд бол бас үнэн. Тэгээд энэ болгоныг чинь ингээд бүхэлдээ ингээд зохицуулсан ийм зохицуулалтууд байх хэрэгтэй. За дээрэс нь гэдэг юм бол энэ засгийн газрын батлан даалтын асуудал байж байгаа. Тэгээд сая бол би бас жишээгээр ингээд хэлсэн шүү. Өнөөдөр шин сэргэлтийн 120 их найдын одоо тийм одоо төсөл хөтөлбөр бодтоо амьдрал дээр одоо амжилттай хэрэгжнэ гэж үзэх юм бол өнөөдөр бид нар энэ асуудлыг бол энэ гарт шийдлийг бол тодорхойлсон багс. За төр хувийн хөгжлийн түншлэлээр хөгжлийг хязгаарлагч хүчин зүйлүүдэд шийдвэрлэх боломжтой гэж үзээд байна. За гэхдээ хууль эргэцэн хувьд маш нарийн тооцож төлөвлөх асуудлууд байгааг хувийн хөгжлийн зүгээс сануллаа.